Би тэр дугуйч одоо орж ирэл юм танилцаа суучих. Тийм. Яг аавны сарын 36-д байгаа гэж шалгалт гэж юм. Ер нь өмнө ямар нэгэн төршит гарч ирсэн юм уу? Арслан захирал мөнгө төрүүлжээс асуудал гарч ирсэн юм. Өсөс спортын сургалтын төвч өнгөрсөн хугацаанд 5 сая төгрөгийн ашигтай ажиллаж байсан бол энэ олон гарал хийх юм нэг асуудал гарсан шүү дээ. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд ажиллаж байсан захирлууд нисвэр мөнгө хийжсэн юм бол ямар асуудал үнслэлэр гэдэг юм шалгаж байгаа. Мөнгө эдлэе гэж бид нар бол орж ирээгүй. Нийслэлийн өмчийн харилцааны газрын даргаын ийм тушаал гарсан. Энд тушаалын дагуу 3 он томилогдод бид нар ажиллаж байна. А мөнгө эдсэн тухайн асуудал юунд яригдаагүй. Ерөөсөөл бид нар ээлжит график шалгалтаа хийж байна. Ер нь ингэж хяналт тавьж ингэж ажиллах хэвээр манай ажлын дүрм өмчийн газрын дүрм одоо бид нар нөгөө дүрмээр хүлээсэн үүргийнхаа дагуу үүрэгт ажиллаа хийж байна. А угаасаа байгууллага болго өөрийнхөө тэр үүрэг чиглэлийн давуу шалгах үүрэгтэй 10 юм уу 11 юм уу хэдтгийг бол бид нар мэдэхгүй. Хин хаанаа шалгаж байгааг бас бид нар бас мэдэхгүй. Зүгээр одоо бидний юу гэвэл энэ вэ? Бизнес төлөвлөгөөнийхөө явцын хэрэгжилтийг шалгаж байна. А хөрөнгө бэлтгэсэн байдал, өмч хөрөнгөний ашиглалт хамгаалт, эргэлтийн хөрөнгө, мөнгө хөрөнгөний захиран зарцуулалтанд шалгалт их үүрэг бүхийтэй ажлын хэсгэл олжлаа дөнгөж орж ирэл одоо эхнээсээ танилцаа суучтай. Тэрс одоо эцсийн уусан гэж мэдэхгүй бид нар одоо тийм дөнгөж шалгалтын ажлаа эхлэх гээд танилцаад процесстэй.